Бүгд найрамдахтай дард улсын Өвөр Монголын өөртөө засах орны ардын төлөөлөгчдийн их хурлын байнгын орооны дарга, намын орооны ерөнхий нарийн бичгийн дарга, Ван Зюн тэргүүтэй төлөөлөгчд өнөөдөр нийслэлийн Баянзүрх дүүргийн 102 дугаар сургуульд зочлон багш сурагчдын бэлтгэсэн ардын урлагийн тоглолтыг үзэж сонирхлоо. Энэхүү арга хэмжээнд улсын хурлын гишүүн Ариун, бүгд найрамдахтай дард улсаас Монгол улсад сууга онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Ван Сяолун, улсын хурлын тамгийн газрын гадаад харилцааны хэлтсийн дарга Наран Тунгалаг нар болон бусад албаны хүмүүс оролцлоо. Баянзүрх дүүргийн 102 дугаар сургууль нь 2007 онд ашиглалтанд орсон бөгөөд 640 хүүхдийн багтаамжтай 78 багш 20 ажилтны бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Үндэсний урлагийн ариун өв соёлыг хойч үедээ өвлүүлэх, сургуулийн үйл ажиллагаанд эцэг их олон нийтийг оролцуулах, нийгмийн эрэлт шаардлагад нийцхүйц жишг сургууль болох зорилттой. 102 дугаар сургууль нь сурагчдын авяас чадварыг нэг зорилгоор хичээлээс гадуур урлаг спортын 15 төрлийн дугуйлан хичээллүүлж 450 сурагчийг хамруулдаг байна.